Амар хугацааг зохицуулах эрх боловсрол шинжлэх ухааны сайдад байдаг. Энэ эрхийнхээ хүрээнд амар хугацааг найрлуулах шийдвэр гаргалаа. За мөн улсын болон анги дэвших шалгалтыг цуцлаад байна. Шалгалтыг цуцласан ч дүн гарна. Дүнг гаргахдаа танхимаар хичээлсэн хугацааны амжилт, зайнаас хичээлсэн үеийн идэх, бусад оролцоо зэргийг харгалзаж үзэх юм байна. Цар тахлын улмаас сурагчид 2019-2020 оны хичээлийн жилд буюу өнгөрсөн жилд үзэх ёстой нийт хичээлийнхээ 45 орчим хувийг зайнаас судалсан байна. За харин энэ хичээлийн жил 60-68 хувийг теле болон цахим байдлаар хичээлсэн байна. Энэ хичээлийн жил цэцэрлэгт 247,040 хүүхэд, ерөнхий боловсролын сургууль 680,837 хүүхэд суралцж байна. За зайн сургуульд урт хугацаагаар үргэлжлэх нь сурагчдын эрүүл мэндэд зөргөөр нөлөөлж, ялгаатай байдлыг нэмэгдүүлэх, багш сурагчдын өдрийн ачаалыг нэмэгдүүлэх зэрэг олон сөрөг үр дагавар байгаа учраас амралтыг найжлуулахар болсон байна. Өнгөрсөн жил манай нийт хичээлийн жилийн бараг үндсэндээ 60 орчим хувь нь одоо танхимаар, 40 орчим хувь нь одоо зайн сургалтууд хийжсэн болвол 21 онд энэ эсрэгээрээ одоо танхимаар үндсэндээ баг буюу одоо 40% одоо алсын зайн сургалтуудын теле сургалтууд нь бол ихэнх одоо 60 орчим хувийн хичээлийг эзэлсэн байна. Тийм учраас бол сайн хийсэн судалгаар бол хүүхдүүд, эцэг эхчүүд, багш нар бол маш их ядарсан. Цаашдаа бол одоо энэс илүү их тийм ачаал авахд их өндөрлтэй үр дүн гаргахад их муу нөхцөл байдал үүсэж байгаа учраас бид нэр 21 оны хичээлийн жилийн одоо хаах хугацааг ердийн хичээлийн жилийн хугацаанаас 2-3-7 хоногоос наашлуулж, за мөн одоо анги дэвших шалгалтууд болон улсын шалгалтууд өгдөг ангиуд бол энэ жил анги дэвших болон одоо улсын шалгалтууд өгөхгүй. Амралт эхлэх шийдвэртэй холбоотойгоор улсын болон анги дэвших шалгалтыг өнгөрсөн жилийн адил цуцлж байгаа маа. За гэхдээ шалгалт авахгүй ч дүн гарна. За дүнг гаргахдаа танхимаар хичээлсэн хугацааны амжилт, зайнаас хичээлсэн үеийн идэвх, бусад оролцоо зэргийг харгалзаж үзэх юм аа. За судалгаанд хамрагдсан эцэг эхчүүдийн бараг үндсэндээ 70 гаруй хувь нь бол ингээд хичээлийн жилийг эрт хаах, мөн хичээлийг эрт эхлүүлэх энэ одоо шийдвэрийг бас дэмжиж байгаа гэдгийг илэрхийлсэн байна. За мөн багш нарын 72 орчим судалгаанд хамрагдсан багш нарын 72% нь одоо ингээд ер нь бол хичээлийн жилийг ийг одоо эрт тааж эрт эхлүүлэх энэ судалгааг бас дэмжсэн ийм дүн гарсан байгаа. За багш нарын хувьд бол өмнө нь бол 6 сарын 15-наас амардаг байсан бол одоо энэ жил хичээлийн шинэ жилийг эрт тааж байгаатай холбогдулж одоо 6 сарын 1-ээс багш нар одоо амарч эхэлнэ. За ингээд хичээлийн шинэ жилийг бид нар 8 сарын 15-наас одоо эхлүүлэх энэ бэлтгэл ажлыг одооноос хангаж эхлэхээр шийдвэрлэж байна. Тус шийдвэрийн хүрээнд цэцэрлэг бол 1-3 дугаар ангийн сурагчдыг 2021 оны 5 дугаар сарын 7-ны өдөр хичээллүүлээд амрах бол 4-12 дугаар ангийн сурагчид 2021 оны 5 дугаар сарын 14-ний баасан гарагт хичээллээд амарна. За 9-р анги төгсөөд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд элсэх хүсэлтэй сурагчид хичээлийн агуулгаа үргэлжлүүлэн теле байдлаар судлах боломжтой. За харин 12 дугаар ангийн сурагчид 14-ний өдрөөс эхлэн давтлагад хамрагдан, за давтлага танхимаар эсвэл зайнаас байх уу гэдгийг улсын онцгой комиссийн эцсийн байдлаар шийдвэрлэх юм. 2021 оны эсэлтийн ерөнхий шалгалтад нийт 40,420 хүүхэд бүртгүүлжээ. 5 дугаар сарын 20-ноос суудлын хуваарийг боловсролын үнэлгээний төвийн цахим хуудасаар дамжуулан тараана. За цар тахлын нөхцөл байдлын улмаас хүн хоорондын зай баримтлан нэг ангид 15-аас 20 хүүхэд суулгах зохион байгуулалтыг хийнэ. Энэ хичээлийн жилд 35,000 хүүхэд 12 дугаар ангиа төгсөж байна. За эсэлтийн ерхий шалгалтын бүртгэл 5 дугаар сарын 5-нд дуусан. Шалгалт өгөхөөр бүртгүүлсэн хүүхдүүдийн 69% нь математик, нийгэм, англи хэлний хичээл сонгосон бол орос зэл, Монголын төв хичээлийг 5% нь сонгоч. Нийт бүртгүүлсэн хүүхдүүд дунджаар 4 хичээл сонгосон байна. За 5 дугаар сарын 20-ноос эхлэн шалгалтын хуваарийг тарааж эхлэх юм. За цар тахлын улмаас халдвар хамгааллын дэглэм баримтлан нэг ангид цөөн сурагч суулгахар зохион байгуулалт хийж байгаа юм а. За нийслэлд шалгалт авах нийт 100 орчим байрыг бэлдээд байна. Одоо эдгээр нийт бүртгүүлсэн шалгуулагчдын хүрээнд 5 сарын 20-ноос боловсролын үнэлгээний төвийн вэбсайтаар дамжуулж суудлын хуваарийн хуудсыг мэдээллийг бол нэлээд зарж тавина. За эдгээр суудлын хуваарийг өөрийн бүртгүүлийн дугаар нууцгаа ашиглаад боловсролын үнэлгээний төвийн сайтнаас олж хэрэглэж авах боломжтой. За энэ суудлын хуваар дээр ширхэгдээ юу гарч болох вэ гэхээр би өөрөө аль шалгалтын байран дээр очиж ямар дугаард номертай анги шилээ санд дээр суулгалт өгөх вэ гэдэг мэдээлэл харна. За энэ жилийн хувьд бидний хувьд бол энэ ковидын үед цар тахал алдар үүсгэж тарах хамгаалтыг сахиж зохион байгуулахад бол дус нэлийн бэлтгэл ажлуудыг хангаж байна. Тухайлбах юм бол нүдээр олон хүн цуглахгүй байх, нэг ангид бас яг шаардлагагүй 1.5 метрийн зай байрсан зөвхөн хүүхдүүд оруулах зэрэгс шалтгаалаад шалтгаалтын бүх шалтгаалтыг нийтдээ
чимшилтийн байран дээр бол зохион байгуулахаар бэлтгэл ажлыг хангаад төлөвлөд явж байна. Ташралтыг бол 7 сарын 1-ээс 4-ний хооронд давхар хуваар ингэж гарсан байж байгаа. За 2020 онд 31 мянган хүүхэд эсэлтийн ерөнхий шалгалт өгсөний 28 мянган төгсчээ. За энэ жилийн хувьд 12 дугаар ангийнхэд 35 мянган хүүхэд төгсөх юм. Үүнээр өнгөрсөн жил төгсөж чадаагүй 4 мянган орчим хүүхэд нэмэгдэх юм а. Эсэлтийн ерөнхий шалгалт 7-р сарын 1-нд Монголын түүх жарилэр эхэлнэ. 2021 оны 5-р сарын 8-ны өдрийн 6 цагаас эхлэн улсын хэмжээнд гамшгаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжүүлэхээр болсон. За үүнтэй холбогдуулан нийтийн тээврийн үйлчилгээ энгийн гормоор буюу өглөөний 6 цаг